Амар мэндийн тарин хадганд нь хээлсэн, ардын соёл дээлтэнд нь шагилагдсан. Ачлал хэлбэрэл сэтгэлд нь сүлэрсэн, амуу буудаа эдэнд нь бэлгэсэн. Ерөөсөө дэнэлдээ би ч одоо хүндэр настай ээлжтэй шүү дээ. Миний ээж дүүч Буурлуудаа байдгийн Монгол түмний уламжлалт баяр цагаан сарыг ардын дуу хургуугаар төсөөлхийн аргагүй. Монгол улсын гавьяч үжигчин дуучин чулуунхүү сүлгээч зохион аяач зохион дуулан чиг шавлагдхан энэ биеинд байнааргүй авьяас түн төдийгүй шамнарт нь өвлөгдөн байгаагийн тод жишээ энэхүү буурлуудаа дээдлийн нэвтрүүлэг үдэгч танд хүрэх гэж байна. Буурлуудаа дээдлийн сар шинийн баярын нэвтрүүлэгт Монгол улсын гавьяч үжигчин Эрдэнэбот, Монгол улсын гавьяч үжигчин Чулуунхүү, соёлын тэргүүний ажилтан Ган Хоолойт Ган Эрдэнэ, соёлын тэргүүний ажилтан Будрагчаа гээд түүний авьяас бэлэгч шав нарын хамт сар шинийн баяр наадмын өдрүүдээр үндэсний мэдээ NTN телевизээр үдэгч таны гэрийн хоймөрт цэнхэр бэлэгцээр үдэгч тантай хамт.